байна уу? Баа, нандсан байна. Аа, сайн байна уу? Алтанчимегтээ гүн тэрээ. Тийм. За, сайн байна уу? Юуны өмнө танд энэ сайхан өдрийн мэндийг хүргэе. Мөн дээр нь болоод өнгөрсөн ч гэлээ төрсөн өдрийн баярын мэндийг хүргэж байна. Баа, баярлалаа. За, тэгэхээр би яг одоо тантай FM радио долгионоос холбогдож байна. Тэгээ радио долгионоор дамжуулаад танд хаягдж илгээсэн утастай айдууны мэдчилгээ чин сэтгэлийн үгсийн хамтаар ирсэн байгаамаа. За, тэгээд уг нь энэ мэдчилгээ уг нь хөчгдөр хөрөх ястай байсан. Тэгээд тантай бас холбогдож чадаагүй. Өнөөдөр хүргэж аваад уучлаарай. За, танд зориулж баярын мэдчилгээ дэвшүүлсэн байна. Харин энэ мэдчилгээг хаанаас хинээс танд хаягдж илгээсэн гэж бодож байна. Зя. Хайртай найз Алтанчимегтээ төрсөн өдрийн баярын мэндийг хүргэе. Аз үргэлж өмнө чинь гээж, жаргал үргэлж, хартсан чинь туяарч, хайр үргэлж зүрх сэтгэлд нь бүлгэлэн бэлхэж байх болтугай. Юу сансан 9 цагаан өслөн дандаа бүтэн биелж байг. Өнөөдрийн бас Бурхан Багшийн их дүүцсэн өдрийн ийм сайхан буян номын өрөөлтэйн зуны ихэнх сарын сайхан өдрийн мэндийг хүргэе. Найздаа хайртай шүү. Үргэлж одоо гоё хамтдаа сайхан нөхөрлөх болноо гэдэг энэ мэдчилгээг таны найз Алтмаагийн зүгээс дамжуулан хүргэж байна. Оо яг тийм баг би яг тийж бодчихсан маа. Вэнша нэстэ тэшүү. За тийм яг оо тэгээд ажилдаа болохоор бас уулзах чадахгүй байгаад уучлаарай. Хоёлаа сайхан цаг ирэхлээр гоё тэрвэлдэн уулзах болноо. Тэр үед тэгээд найздаа итгэдэг шүү. Маш хайртай шүү. Өнөөдрийг бас сайхан өнгөрүүлрээ гэд дараах бас гоё дуугаар айдууны мэдчилгээ дэвшүүлж байна. Найзын гэсэн дууг танд зориулсан байна. За, мөн дээр нь танаас бас өөрөөсөө дуртай нэг дууг нь асууж явуулж өгөрэй гэсэн байна. Та тэгэхээр эхний дуугаа сонсож байгаа хоорондоо хоёр дахь дууныхаа захиалгыг бас бодож байгаарай. За. Сонгогоро өөрийгөө чимглэж үргэлж юм хөт залуу цоглог яваарай. Амьдралыг иний дээр зурж аз жаргалын эзэн байгаарай найз минь. Хоёлаа үсээ цайтал өөрт хамтдаа гоё нөхөрлөх болноо гэд энэ хөөмөндчлгийг хамгийн сайртай найз Алтанчимегтээ болоод өнгөрсөн чиглэлээ төрсөн өдрийн халуун баярын мэндийг хүргье гэд найз Алтмаагийнхан зүгээс зориулан хүргэж байгааг бид бүхэн хамтдаа энхөө уламжилж байна.
энэ чи талант харахтаа үргэлж нэмсэглэж яваарэ. Өдөрч унсан чулууга хараад ч инээж яваарэ. Учир нь ертөнцийн юм бүхэн чиний төлөө хөдөлж байдаг болохоор тэр шүү дээ. Өглөөс ирээд үргэлж нэмсэглэж яваарэ. Өнөөдөр хоёр маргаашаас жилүү үнцэнтэй байдаг юм шүү. Наиздаа хайртай шүү. Зуны ихэнх сарын энэ сайхан өдрийн мэндийг хүргэе. Өдрийг сайхан өнгөрүүлээрэ гэж Алтмаагийн зүгээс зориулсан мэдчилгээг хамтдаа сонсож байгаа бол харин одоо мэдчилгээний хийдсэн Алтанчимегтээ гэргээд бас холбогдсон байна. Байна уу? Байна уу? Байна уу? Яач юу? Мэдчилгээний хэм Вау, ямар харамсалтай байна. Мэдчилгээг нь дамжуулж байсан чи мэдчилгээний эзний маань утасны дугаар холбогдох боломжгүй болсон байна. Найзынхын зүгээс бас зориулсан илгээсэн мэдчилгээ үргэлжилж байлаа. За бид бас дахиад холболтыг хийж байна. Байна уу? За ямар ч мэдчилгээний эзний утас бол дуудаж байна. Байна уу? Оо за мэдчилгээ одоо хурж яла тэгээд утсаа ягаа тасалчих ба. Байна уу? Байна уу? Байна байна байна. Таны дуу тасалтаад алга болоод байна. Оо за одоо яаж вэ? Одоо зүгээр байна. Оо за одоо ямар болохгүй юм байна. Аа за мэдчилгээгээ тэгтээ сонсч чадж гин үү? Дуугаа сонсч чадж гин үү? Оо чадсан за. Аа, нэстэ нэстэ хөөрхөө хайтэ шүү нэстэ. За, тэгэхээр Алтанчимегт манд зориулж байгаа энэ мэдчилгээ тун удахгүй бас Алтмаа найзаас нь та бит хоёрын одоо ярьсан яриатай танд одоо хөргсөн дуу хөгжимтэйг маш гоё хэлбрээр бас дахин сонсох боломжтой юм шүү мэдчилгээгээ. Баа. Тий, бичлэг болоод бас хадгалагдаад үлдэж байгаа. Тэгээд найз нь бас танд илгээх бах. Баа. Тий. За харин тэгвэл хоёр дахь дууныхаа сонголтыг хийсэн байх гэж бодож байна. Ямар дуу сонсох гэж байна? За юу юм нөгөө найзуудын дуу дийхтэй ямар ч үед найзуудгаас нэг дуу дийхтэй нэг айгүй гоё өгнө дуу сонсох юм. Тэр хаас найз хоёр найзтай маш их хайртай шүү гэд. Найзуудгаас нэг дуу дийхтэй. А эрэгтэй хүмүүс үү эмэгтэй хүмүүс тоосно? Эмэгтэй хүн дуусна. Эмэгтэй эмэгтэй. Аа, за. Эмэгтэй гэсэн үү те? Аа, эмэгтэй тэр нэг хүүхэд нь өөрөө асаад дуусах шүү. Эрэгтэй байсан, эрэгтэй ирсэн удаа гэсэн үү? Эрэгтэй нөгөө хиний дуусна. Аа, одоо нөгөө Батуулд энэ трийн дуулдаг мөн үү? Алтан нөхөд. Аа, мөн мөн мөн. Уулзалгүй удах юм бол их сандаг мандаг гэл те. Тийм, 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 тийм. Өөрөө биш шүү. Батуулын дуу биш шүү, биш шүү. Аа, биш шүү. Өөрөө нэг юм шүү. Аа, Нөгөө батулга. Зя батулга. Аа, найзууд энэ дуу дэжтэй. Батулга. Найзууд. Батулгын одоо миний найз бүсгүйчүүд гэдэг дуу бол байна. Аа, найз дуугийн чинь найз. Аа, энэ дуу гэлээд байна тий. Аа, болго яах вэ? Аа, энэ дуу найз дээр гүйлээд найз амаш хайртай шүү. Утгаар нэг сайхан уулснаа гэдэг. За тэгвэл. За тэгвэл хамтдаа үргэлжлүүлээд таны мэдчилгээг энэ дугаар хүргэе. Та за барьжгаад мэдчилгээгээ дуустал сонсороо. Хойло мэдчилгээний дараа бас эргээд холбогдно. За. За баярлаа. Thank you.
Эрхэс нараа тойрон эргэх тэнхэлгэн чивэн билээ. Эрдэмт мэрэгд чамайг жаргах гэж сургаал номоо хайрладаг билээ. Энэ цэлмэг хөх тэнгэрт минь алгасалгүй нар сар хүртэл чиний л төлөө ээлжлэн хөөрч идэг юм найзэн. Бодон тэн орчлон чамайг бусдыг өрөөс илүү хайрлаж сураарай гэж бурхад чамайг эмэгтэй хүн их хүн болгосон билээ. Найз минь. Найзда болоод өнгөрсөн жиглээ төрсэн өдрийн халуун баярын мэндийг хүргье гэж Алтмаагийн зүгээс найз Алтан Чимэгтэй зориулж өргөж байна. Амьдрахын хэнасанд нь зовлон гэж бүбэг, ажиллахыг хүсэтэн амжилт бүтээлээр дүүрэн байг, сурах хийх эрдэмд нь хязгаар гэж бүбэг, хийсэн бүтээсэн зүйл нь өргөлж өөрт нь алдар гавьяг авчирч өгөө. Хэмээн өнөөдөр бас яг энэ цаг мөчид найздаа зориулан баярын мэдчилгээ дэвшүүлснэг бид хүн хамтдаа сонссон болохоор одоо мэдчилгээний эзэнтэй бас эргээд холбогдсон байна. Байна уу? Байна уу? Зя. Алтмаа гэдэг найзаас нь танд зориулсан мэдчилгээ энэ хурж байна. За баярлалаа. За баярлалаа. За баярлалаа.